Instagram дээр зураг болон видео контент нийтлдэг бүтээгчдийн хувьд энэ платформыг хэрхэн орлогын их үүсвэр болгож болох вэ? Энэ удаагийн видеоор би та нарт энэ асуултын хариултыг өгөх болно. Өмнө нь би YouTube-с хэрхэн мөнгө олох вэ? За мөн Facebook-с хэрхэн мөнгө олох вэ гэсэн видеонуудыг нийтлж байхад хүмүүсээс ялцчгүй Instagram-аас хэрхэн мөнгө олох вэ гэдэг асуултууд орж ирж байсан л да. Тухайн үед яг YouTube шиг эсвэл Facebook шиг орлого олох бүтээгчд зориулсан механизм Instagram дээр хараахан бүрлдээгүй байсан учраас энэ видеог хийх цаг нь арай болоогүй байлаа. Харин 2020 оны сүүлээр замун 2021 он руу Instagram бүтээгчдийг дэмжих зорилгоор ийм орлогын систем, ийм орлогын tools багаж хэрэгслүүдийг танилцуулах гэж байгаа нь ойлгомжтой болсон учраас энийгээ ч гэсэн олон нийтэд зарсан учраас эдгээр мэдээллүүдийг багцлан энэхүү видеогоор та нартай хуваалцъя гэж бодоод энэ видео хийхээр сууж байна. Instagram зориулсан контент бүтээгчид энэ платформоос хэрхэн орлого олох боломжийн тухай 3 үндсэн аргыг энэ удаагийн видеогоор хөндөх болно. Тэгэхээр эхнийх нь Instagram-ын зүгээс энийг бол IGTV Ads гэж нэрлэдэг байгаа. Ерөнхийдөө YouTube дээр контент бүтээгчид одоо яг над шиг хүмүүс яаж сурчлагаанаас орлогоо олдог вэ гэдэгтээ ижил төрлийн платформ гэж тайлбарлаж болно. Өөрөөр хэлбэл IGTV буюу Instagram дээр нийтлж байгаа 1 минутаас илүү урт видеонуудын урттал видео сурчлагаа тоглуулах замаар одоо тухайн видео контент бүтээгч орлого олох боломжийг бол энэ хэлж байгаа юм. IGTV Ads нь яг тухайн хэрэглэгч өөрийнхөө Instagram-ийн feed дээр явж байгаад Instagram-ийн IGTV видеоноос preview-гээс нэг үндсэн үзэлт рүү шилжих үед урталт нь бол 15 секунд хүртэлх урттай видео реклам болоо тоглуулах юм байлээ. Гэтэ яванда тухайн видео сурчлагыг skip буюу за алгасах боломжийг ч гэсэн нэмж өгөхөөр хичээж байгаа юм байлээ. Одоогийн байдлаар туршиж байгаа бүтээгдэхүүнүүдэр бол тухайн рекламыг алгасах боломжгүй байгаа. Гэхдээ яванда одоо YouTube шиг алгасах боломжтой болж ирнэ гэсэн үг. Одоогоор яг энэ функцийг, энэ одоо орлого олох боломжийг туршиж байгаа хүмүүсийн тухайн сурчлага байршуулагчаас Instagram төлсөн мөнгийг 100% бүтээгчд өөрт нь бол албан ёсоор олгож байгаа. YouTube-ийн тухай жишээ нь контент бүтээгч орлогынхон 55 орчим хувийг авдаг бол үлдсэн хэсгийн YouTube тухайн рекламыг түгээж өгснөхийн хариу болгож одоо шимтгэл байдлаар бол суутгаж авдаг. Тэгэхээр одоохондоо туршилтын үед Instagram бүх одоо орлогоо контент бүтээгч рүү өгч байгаа бол яг олон нийтэд энэ функцийг аль бие ёсоор нэвтрээд эхлэхээр хүү бүтээгч болгон энэ функцийг ашиглах боломжтой болоод эхлэхээр яг энэ орлогын хуваарлалт ямар байх нь вэ гэдгээр нь илүү тодорхой болох бах. Instagram-аас ч гэсэн эдгээр мэдээллийг бол тухайн үед нь бол өгөх бах. Тэгэхээр Instagram live одоо Instagram контент хийж байгаа хүмүүсийн хувьд IGTV-гээ ч гэсэндээ илүү monetize хийх боيو тэр контентоос орлого олох боломж нь энэс гараад бүрдэж байна гэж хэлж ойлгож болно. За хоёр дахь арга нь бол badges in live гэж Instagram нэрлэж байгаа. Яг цар тахалтай холбоотойгоор 3-р сараас эхлээд Instagram-аар дамжуулан live stream буюу за одоо бол Instagram live гэж нэрлэдэг болсон. Live хийж байгаа тохиолдлуудын тоо хугацааны хувьд бол даруй 70% нэмэгдсэн байгаа юм жилийн өмнөхтэйгээр харьцуулахад. Өөрөөр хэлбэл яг энэ платформыг хүмүүс өөрийн одоо followers дагагчтайгаа гэж хэлээ л да. Энэ хүмүүстэйгээ харилцах нэгэн чухал хэрэгсэл болгон ашиглаж ихэсний илрэл нь энэ. Тэгэхээр яг live хийж байгаа үед илүү одоо үзэж байгаа хүмүүстэйгээ илүү сайн харилцах зориулалттай одоо ашиглаж ихэснийг бас яг го мөнгө олохныг хэрэгсэл болгож ирж байгаа. Энийг одоо сая түрүүний IGTV Ads бол YouTube-ийнхтэй төстэй байсан бол badges in live-ийг бол илүү Twitch-тэй төстэй гэж тодорхойлж байна. Яагаад гэвэл яг live stream хийж байгаа үед тухайн видеон дээр comment бичиж байгаа хүмүүс шууд бүтээгчд одоо шууд мөнгө төлөх замаар өөрийнхөө нэрний артал дээр badge буюу юм тэмдгүүдийг авах боломжтой болж байгаа юм билэ. Хэрвээ би зөв ойлгосон бол одоогоор 1 зүрх, 2 зүрх, 3 зүрх гэсэн 3 өөр төвшний тэмдгүүдийг бол авах боломжтой. Яг энэ 3 тэмдгүүдийг тосвс нь ямар үнээр үнсэн байна вэ гэдгийг нь бол нэг бол бүтээгч өөрөө тодорхойл одоо үнээ зоон эсвэл Instagram-аас цаанаас нь бол зоож өгнө. Яг бүх хүндийг энэ функц нэвтрэхэд яг ямар байх вэ гэдгийг нь л тодорхой болох байх. Одоогоор бол энэ 3 тэмдгийг худалдаж авах үнийг нь бол Facebook-с гин Instagram-аас цаанаас нь бол тогтоож өгсөн байгаа юм билэ. Ингээд ихэлснээр нэгдүгээрт тухайн контент одоо лайв явж байгаа үед доор нь комент бичиж байгаа хүний нэрний ард нь байж нь харагдах учраас тухайн комент бичиж байгаа хүн тэр контент бүтээгчийг шууд дэмжиж байгаа юм шүү гэдгээ олон нийтэд одоо харуулах боломжтой болно гэсэн. Дээрээс нь контент бүтээгч өөрөө тухайн одоо бажиг
комент бичиж байгаа хүн худалдаж авснаас хойш 30 хоногийн туршид харах боломжтой юм билээ. Тухайн контент бичсэн яг чамайг ингэж дэмжсэн шүү гэдэг мэдээлэл контент бүтээгчд харагдчих учраас тэр явцад бас лайвынхаа үеэр нөгөө үндэ талрах нь уу, магадгүй эсвэл мессежээр талархлаа илэрхийлнэ, хоорондоо чаталтна уу, эсвэл бэлэг явуулдаг ч юм уу, тэг гих мэдчлэнгээр иймэрхүү байдлаар харилцаа холбоогоо тогтоосон хിവэрэ байх боломжтой. Ингээд эхлэхээр яг аргагүй Twitch яг юм стримеруудын стриминг платформуудтай илүү төстэй урамшууллыг Instagram олгож эхэлж байна гэсэн үг. Тэгэхээр нэгэнт YouTube шиг юм ороод ирсэн. Араас нь Twitch шиг юм ороод ирсэн. Тэгэхээр энэ хоёр систем, энэ хоёр одоо боломж аль нь яг одоогийн байдлаар бол энэ видеог бичиж байгаа өдрийн байдлаар бүх хүнд бол нэвтрээгүй байгаа. Гэхдээ тодорхой тооны цөөхөн бүтээгчд нэвтрүүлээд энийг бол тушаад эхэлсэн байгаа юм байлээ. 2021 онд бол багтаад бид нар энийг бол ашиглаад эхлэх нь бол гарцаагүй. Хэрвээ ашиглах болоогүй байсан бол ийм ихт бол Instagram-аас бол зарлахгүй байх. Энэ мэдээллүүд энэ одоо аргуудтай холбоотой энэ одоо бүтээгдэхүүнүүдийг танилцуулсан Instagram-ийн блогуудыг би видеодоор тайлбарлаж холбож өгсөн байх болон тийшээ орж бас дэлгэрэнгүйгээр нь уншиж авч мэдээрэй. За гурав дахь арга нь хамгийн өргөн ашиглагдаж байгаа одоо ч гэсэн хүртэл ашиглагдаж байгаа нэг арга бол гурав дахь талтай буй за бусад брэндүүдтэй контент бүтээгч шууд хамтран ажиллах арга. Энийг яг Instagram-аас бол paid partnership гэж тодорхойлоод байгаа. Энд дээр би бас танарт нэг мэдээллийг өгье гэж бодлоо. Америк нэгдсэн улсад зайлангүй одоо Facebook, YouTube, Instagram зэрэг одоо social media компаниудын бүртгэлтэй байдаг Америк нэгдсэн улсад сахиулж байгаа хууль дүрмийн дагуу холбооны худалдааны хороо гэж нэрлэдэг FTC Federal Trade Commission тэдний гаргасан дүрмийн дагуу инфлюенсерүүд буюу за им бусад нөлөөлөгчд гэж л орчуулж би нүгэн айгуу дургүй. Энэ хүмүүс контент хэрэг бүтээж байхдаа ямар нэгэн пост нийтлж байгаа, ямар нэгэн YouTube видео нийтлж байгаа, ямар нэгэн зураг оруулж байгаа энэ тохиолдолд тухайн контентыг нийтлэхдээ альва өөр гурдагч талаас мөнгөн эсвэл мөнгөн бус бит болоод бит бус ямар нэгэн ашиг хүртчил байгаа бол одоо бэлэгсэлтчүүд юм бартер ашиг хүртдэгчүүд юм ямар нэгэн байдлаар өөрөө өөртөө ашиг хүртчил байгаа бол энийгээ үзэж байгаа болон дагж байгаа хүмүүстээ илтер одоо мэддэх ёстой гэсэн дүрмийг гэсэн одоо журам байдаг. Хэрвээ энийгээ нуусан тохиолдолд бол өндөр хэмжээний торгул төлөх хариуцлагыг бол хүлээдэг л дээ. Тийм ч учраас энийг нь дэмжиж YouTube-с ч тэр Facebook гэж тийм нэг paid partnership гэсэн одоо төлбөртэй өөр хамтран ажиллаж байгаа юм түншлэлийн харилцаа шүү гэдгийг бусад дагагчтай мэддэг фолроудаа мэддэх юм функцүүдийг бол оруулж ирсэн байдаг. Хэдийгээр энэ зөвхөн Америк нэгдсэн улсаа Их Британд ч гэсэн дээ энэ бол байдаг. Энэ улсуудад хэрэгжиж байгаа хууль дүрэм боловч хэдийгээр одоогийн байдлаар Монгол улсад энэ дүрэм бол хууль эрх зүйн орчинд бол тавигдсан шаардлага бол нөлөөлөгчд бол тавигдаагүй байгаа. Гэхдээ англи хэл дээр одоо контент бүтээж байгаа ийм хүмүүсийг энэ дүрм журмынхан дагуу үзэж байгаа дагж байгаа хүмүүстэй disclosure гэж хэлдэг яг юм мэдэгдэл өгдөг яг юм хамтран ажилласан шүү гэдгээ ил тодор ингээд хилээд эхлэнгүүт Монголд байгаа үзэгчд ч гэсэндээ Монгол контент бүтээгчдээс ижил одоо ёс зүй ижил ийм шударга байдлыг бол шаардаж эхэлсэн. Заавал шаардаагүйгээр ч гэсэндээ та нар миний постуудыг анзаарч ирсэн бол би YouTube дээр ч тэр тухайн контентыг хин нэгэнтэй хамтран бүтээж байгаа шүү гэдгээ бол шууд хэлдэг. Instagram дээр ч гэсэндээ бас яг хамтран ажиллаж байгаа бол би Instagram-аас нь цаанаас нь өгсөн paid partnership with гэсэн таагийг бол ашигладгийг та нар анзаарсан байх. Зөвхөн постн дээр ч биш за яг Instagram live дээр ч гэсэндээ paid partnership-ыг бол тэмдэглэх боломжтой болсон. Тэр таагийг ашиглаад тэр одоо хинтэй хамтран ажиллаж байгаа вэ гэдгийгээ тухайн контентийг үзэж байгаа хүмүүс бол зөвлөн мэддэж өгөх нэг талаас яг миний хувьд юм ёс зүйн одоо ёс зүйтэй үйлдэл шиг санагддаг учраас би заавал одоо хин нэгэнтэй хамтран ажиллаж байгаа бол тэр mention тэр таагийг заавал ашиглана гэдэг шаардлагыг бол тавьж идэг. За жоохон tangent-аар дагаад хадуураад явчлаа. Тэгэхээр эндээс орж ирэх гэсэн юм хэрэг бүтээгчд бол гурдагч талтай өөр брэндүүдтэй хамтран ажиллаж тэр одоо талын бүтээгдэхүүн үйлчилгээний талаар мэдээллийг хүргэх сурталчлах зорилгоор бол хамтарч ажилласаар ирсэн. Энийг бол энэ хоорондын харилцаа холбоог одоо өөр платформуд бол шууд шийддэггүй тухайн контентыг хүргэж байгаа платформор нь л ашиглаж байгаа болохоос ш гэрээ хэлцэл бусад бүх юмнууд болохоор яг шууд утгаараа контент бүтээгч болоод одоо ивент тэтгэгч гэх юм уу захиалагч талын хооронд бол үргэлжлээд явцдаг. Тэгэхээр энэ хэв маягаар ч гэсэндээ бол
үргэлжлэн хамтран ажиллах боломж үл Instagram дээр байсан хэвээр байх болно. Тэгэхээр би нэг юм уриалмаар байгаа нь хэрвээ тэгж ажиллаж эхэлсэн бол саний миний айгүй удаан хадгуурсан paid partnership with гэсэн одоо тэмдэг тэр тагийг заавал ашиглаж агараа гэж зөв одоо хүсмээр байна. Дээрэс нь та нар ч гэсэн бусад хүмүүсээс тийм контентийг үзэж байгаа бол тэр хүмүүсээс тэр тагийг ашиглаач гэж бас шаардж агараа гэж уриалмаар байна. За хэрвээ яг энэ Instagram дээр одоо контент бүтээх замаар яаж одоо мөнгө олох вэ? Яаж одоо төлбөртэй контент бүтээх вэ гэдэг асуултыг харахгүй нэг дагаад өөр гарч ирнэ. Энэ бол яг бас YouTube дээр ийм төрлийн контент бүтээхдээ яг л ижилхэн журмаар нэг тийм ялгаагүй журмаар бол явна. Захиалагч талч гэсэндээ нөгөө гүйцэтгэгч тал буюу одоо контент бүтээгчд Facebook-оор явуулах уу, Instagram-аар явуулах уу, YouTube-оор явуулах уу гэдгээ харилцан тохиролцсон үндснэр сонгох учраас яг энэ дээр нэг тийм онцгойсон зөвхөн Instagram зориулсан тактик гэдээ байхаар зүйл байхгүй л дээ. Тэгэхээр энэ хэсэгт би та нартай нэг видео хуваалцмаар байна. Хэрвээ миний хэрхэн YouTuber болох вэ гэдэг видеог үзчихсэн бол эсвэл үзээгүй байгаа бол тэр видео руу орж үзээрэй. Би яг тэр видеогоор юг зарласан бэ гэхээрээ Монголын Tomio гэдэг application байдаг, яг боловсролын контент хийдэг, иймэрхүү skills өөрсдийн авиас чадвараа хуваалцдаг платформ байдаг. Энийний Tomio app-ийн skills хэсэгт зориулад би яг YouTube-ийн тухай өөр юм гэсэн хичээлийг бол бэлдснээ, бэлдэж оруулснаа бол танилцуулж байсан. Тэгэхээр тэрэн дээр би яг YouTuber хэрхэн болох вэ? Цаашлаад яг юм төлбөртэй контентуудыг хэрхэн бүтээх вэ? Яаж Google AdSense-с холбох вэ? Зэрэг яг иймэрхүү YouTube-тэй холбоотой гурдахш талуудтай хамтран ажиллахтай холбоотой мэдээллүүдийг тэр хичээлээрээ бас хүргэсэн байдаг шүү. Тэрийг та нартай хуваалцъя. Тэгэхээр хэрвээ энэ чиглэлд бас илүү их мэдээллийг олж авъя гэх юм бол миний Tomio Skills хичээлийг орж үзээрэй. Би Tomio app-ийг татах холбоосуудыг видеоны доор тайлбар хэсэгт бас оруулаад өгсөн байх болно. Тийшээ орж үзэх юм бол бас илүү дэлгэрэнгүй мэдээллийг авч одоо үзэх боломжтой шүү. Яг арай нэг тийм нарийн ширийн яг энэ салбарын арай нарийн ширийн мэдээллүүдийг тэр Tomio Skills хичээлүүдээр хуваалцсан байгаа. Дээрэс нь угаасаа бичлэг дүрсний хувьдсэндээ айгүй гоё хийгдсэн байгаа. За тэгэхээр Instagram платформыг хэрхэн орлогын их үүсвэр болгох боломжтой вэ гэсэн асуултыг энэ удаагийн видеогоор хөндлөө таалагдсан гэж найдаж байна. Хэрэв тэгсэн бол лайк дараарай. За мөн энэ сэдвтэ холбоотой бусад асуулт болоод өөрсдийн туршлагаасаа хуваалцъя гэх юм бол видеоны дотлын комент хэсгийг мөн ашиглахыг хүсье. Яа, тийм байна. Өөр яг иймэрхүү төрлийн ямар видео надаас одоо үзмээр байна. Тэрийг ч гэсэн яг коментаар үлдээгээрэй. Хэрвээ миний суугаа subscribe хийгээгүй байгаа бол энэ дор байгаа subscribe гэсэн товчийг дараа тажиг нь хохиг дарчих юм бол намайг шинээр видео оруулах болгонд notification очиж байх болно шүү. Хамт исэн баярлалаа.